Өмнө Говь аймагт модон хөдлөлийн үйлдвэрлэл эрхэлж оюуны тасгаа төслийн болоод нутгийн зам олны хэрэгцээг хангаж байгаа Дэмчиг Ур хийц компанийг үүсгэн байгуулсан хүн бол Завхан нутгийн уугуул Сүрэн Жогийн Бат Гэрэл. За би ер нь мочан хүн байгаа. Тэгээ 2005 онд анх энэ Хамбогц суманд ирээд тэгээл энд ирснээс хойш тэгэл мочаны үйл ажиллагаа нэг ах хөргөлөний нэг ганц багчтай тэгэл ногоо өргөн байдаг шүү дээ. Тийм багчтай тэгэл үйл ажиллагаа явуулж эхэлсэн даа. Тэгээд явж тэгэл үйл ажиллагаа явуулж ятал нөгөө оюутлага гэрээ батлагдаж тэгээ оюутлага хүмүүс энэ хангамжийг хэлсэн улсууд над дээрээд та энэ чиглэлээр яг ажиллах сонирхолтой бол манай зүгээс ийм юм бололцоо төчлөлтөө дэмжлэг үзүүлэе гэж санал тавиад би ч тэр үед маш их дуртай юу яасан хүлэн зөвшөөрч авсан. 9 онд анхныхаа захиалгыг нийлүүлсэн би. Нэг 50 ширхэг ор хийж нийлүүлчихсэн. 2010 он одоо нэг оюутлагаас тийм жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжигч тийм төслийн зээл гарсан. Тэгээ би тэрийг хөөцөлдөж байгаад 11 онд аваад тэр яг хүмүүн одооны юуны харилцаа арилжааны банкнуудаас хамаагүй баг л да. Жилийн 1% хүү гэдэг чинь бид нарт бол баг тусч байгаа. Тэгээ нэг дээд нь 30 сая төгрөгийн тийм төсөлний зээл гараад. Тэгээ тэн дээрээс би 30 сая төгрөг зээл аваад. Тэгээ нөгөө төгрөгөөр шууд энэ одооны ажилуулж байгаа энэ хэдэн багж танаг төхөрөмж авсан. Зээлүүл маш үр дүнтэй. Би 3 жилийн хугацаанд авсан зээлээ жилийн дотор төлсгсөн. Тэгээ 30 сая төгрөг чи яг энэ юу ч багтаж байгаа байхгүй нэгэн багж тоног төхөрөмж нүч. Яг сүүлийн үеийн үйлдвэрлэлийн зөрүүлэлтэй багж гэж авсан. Зүгээр ахын өргөлөнийх биш, үйлдвэрлэлийн зөрүүлэлтэй багж гэж авсан болохоор одоо бол ажил хийхэд бид манай баг хитэн багж нь бол асуудал хүндрэл байхгүй л тэрөөсөө тэр нэг оюутлагаас захиал гаргах нэг их хэмжээний богино хугацаанд хийх юм ийг бол энэ хитэн багж ч нугалж байгаа шүү дээ одоо бол. Манайх л тэр модоор хийхэд болгоно хийж эхлэх боломжтой болгоно гэж хиймдээ. Би ч анхлаа тэр ганц ах хөргөлийн ногоон багцтай ганцаараа ажилддаг байсан. Тэгээ энэ тоног төхөөрөмжнүүдийг авах гэхээр чинь энэ дээр чинь ажиллах хүн хүч хэрэгтэй болно. Эхлээд нэг дөрвөн хүн сургаж одоо тэгтээ дөрвөн мужанаа бол би бас тэр янз бүрийн хотын сургалт данжаа мэмжаа тийм бүгдэнд нь дүүргэж гисэн. Аа захиалга ихтэй үедээ бол манайх бүр 20 гаруй хүртэл ажиллаж авдаг. Манай орон нутгийн бас их намайг их дэмждэг. Нэг юм та юм үйлдвэрлэл эрхлэх гээд байна. Одоо тэгээ надад ийм сум юунаас айл өтнөд зайтай ийм газар надад хэрэгтэй байна гэд. Тэгээд энэ эзэмшлийн зөвлөлтөөр надад ийм газар өгсөн. Хамгийн гол нь модоор гоё чанартай юм хийг юм бол олон жилийн настай болдық. Хүмүүс юу яа гэдэг эрүүл агаар илгээлдэг. Мод чи өөрөө амьсгалдаг юм шүү дээ. Мод хэдий тайраа ийцэн ч гэсэн тэр чирээс гэж хөхдөгөө гэж. Модгүй газар ч гэсэн модоор юм хийгээд ингээд гоё юу яа гаргаа тавиад байвал бас нэг юм шүү дээ. Хүний бас нэг гоё амьдрал шүү дээ. Тийм ээ. Хаа нэгтээ ганц нэг хайлаас уран зураг мэт харагдах өмнгийн говороо угалсан модон эдлэлүүд нутгийн зон олны таалалд гойд нийцэж хэдийнэ тэдний ахын хэрэгцээг хангаж эхэлжээ. 2013 оны 9 сарын 14-нд Хамбог зүмийн нутагт зохион байгуулсан зах зээлийн өдрлөгийн үеэр хамгийн их эрэлт хэрэгцээтэй борлуулалттай байсан бүтээгдэхүүн бол Дэмчиг Ур хийц компани модон эдлэлүүд байлаа. Тэгэхээр тэнд тийм байдаг юм гэнэ гэдэг хаяад байгуул гэж хэзээ модны юутай болох вэ? Тийм энэ заг модтой чи модор чи гоё сайхан тавилга хийгээд гаргачихвар янз бүр гоё шүү дээ. Одоо ер нь гэдэгч мод модтой эдлэлээ оюутлагад юу хэрэгтэйтэй вэ? Манай компанид санал ярддаг. Саяхан бас манайх нэг юу яа цагаал хөрөгчөж хөргөөд өгчихсөн баг. Гоё нүтг өнөхөр сайхан нүтг. Гоё бишгээ сайхан ууж үзэхлээ сайхан уусууд. Би бүр одоо хэдэн найз нөхдөгөө даа юу яа бүгд ажил амьдралтай болсон л д. Энэ говь дэрж ажиллаач энэ сайхан орнод. Энэ хам бүгд таархан энэ дэмчгий гэдэг юу яасан бодом дугаа цэцгийн дэлбээ ингээд тойроод нэг тоосгоор өрцөн байгаас тэрийг би үржилсэн ганцаараа. Тэгээ дэрч одоо бүр 2-3 жилийн өмнө тэгэж хандиваар тэгэж юу яа чи үрж өгчээсээ тэгээд энэ сайхан хайрхнууд их сайхан хүнийг төштдөг юм аа. Үнхээр сайхан.